Сайн байна уу? Өдөр тавхны өнөөдрийн хамгаалалт гайлтгий. Та бүхэнд Монгол улсын үндэсний аялах байдлын гол 3 тулгуур багны нэг, мал аж ахуйн үйлдвэрлэлийн суур нийт хүн амын 3.1% амьдарч аж төрөх орон зай болсон. Монголын бэлчээ нутгийн чанар төлөв байдлын тухай мэдээг танилцуулж байна. Монгол улсын нийт нутгийн дэвсгэрийн 80% бэлчээр нутаг эзэлдэг. Бэлчээрийн төлөв байдлын үнэлгээний 2015 оны дүнгээр нийт бэлчээрийн 65% нь байгалийн унган төлөв байдлаа алдаж дороодсон байна. Бэлчээр нутаг маань энэ хөө жилээс жил эрчимтэй дороодж байгаа нь Монгол улсын мал аж ахуйн үйлдвэрлэл, малчтын амьд жаргааны доктортой байдал, хүнсний аюулгүй байдал зэрэг сөргөөрөлөхөд хүрээд байгаа юм. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Би Монгол улсын соёлын гавья сэтгэлтэн сэтгүүлч нийтлэлч Шалмагийн Йоолк байна. Баян Өлгий аймаг нийт 47,700 хавтгай дөрвөлжин километр газар нутагтай түүний 77% нь бэлчээр гэж үздэг юм. Бэлчээрийн төлөв байдлын мониторингийн дүнгээр Баян Өлгий аймгийн нийт бэлчээр нутгийн 55 орчим хувь нь байгалийн унган төлөвөнд алдаж, бэлчээрийн ургамлын зөвлөлийн бүрэлд хүн цөөрч, чанар бүтээмж нь буурсан дүн гарч байна. Баян Өлгий аймагт 2017 оны байдлаар нийт 2.2 сая толгой мал тоологдсон юм. Харин бэлчээрийн даац нь 1.8-аас 6.9 дахин хэтэрсэн байна. Үүнийг сум тусвараар нь харуул ил да. Бэлчээрийн даац 6.7 дахин хэтэрсэн. Бэлчээрийн даац 7 дахин хэтэрсэн. Бэлчээрийн даац 5.6 дахин хэтэрсэн. Бэлчээрийн даац 5.3 дахин хэтэрсэн. Бэлчээрийн дөрөлт гэдэг богино хугацаанд бий болдог гинтийн өөрчлөлт бус урт хугацаанд айжим өрүүлж илдэг үйл явц юм. Бэлчээрийг дөрөлтлийн төвшин болоод сэрүүч чадвахаар нь 5 төвшинд хуваадаг. Сэрүүч чадвахын аль төвшинд нь байгаагаас хамаарат бэлчээр ашиглалтын хугацаа, горим, ачааллыг тохируулах нь чухал байдаг юм а. 1-р төвшин. Байгалийн унган төлөв байдлаа алдаагүй соргог бэлчээр ургацын хэмжээ бага зэрэг буурсан. Энэ нь 1-3 жилийн дотор эргээд сэргэх боломжтой. 2-р төвшин. Байгалийн унган төлөв байдал нь өөрчлөгдөж баг зэрэг доройтсон. Мал дэдэмжтэй нарийн өвсний эзлэх болон ургацын хэмжээ буурсан. Ашиглалтын горим ачааллыг цаг алдалгүй тохируулж чадваас харьцангуй богино буюу 3-5 жилийн дотор сэргэх боломжтой. 3-р төвшин. Бэлчээр дунд зэрэг доройтсон. Ургамлын бүтц бүрэлдэхүүн өөрчлөгдөв. Малын эдэмж муутай зүйл ургамлын хэмжээ нэмэгдэнэ. Хөрсийг ус салхины элэглээс хамгаал байгальдах ус энергийн эргэлтийг зохицуулах чадвар нь буурч алдагдсан. Ашиглалтыг зохистой төвшөнд оруулснаар сэргэх боломжтой. Дунджаар 5-аас 10 жил шаарддагдана. 4-р төвшин. Бэлчээр хүчтэй доройтж, байгалийн унган зүйл ургамлууд лөөл, шарилж зэрэг эдэмж муутай ургамлаар солигдно. Байгалийн ачсаар сэргэх боломж муу. Нөхөн сэргээлтийн арга хэмжээ авах шаардлагатай. 5-р төвшин. Бэлчээр маш хүчтэй доройтсноос хөрсний өнгөн хэсэг ус салхиар алдагдж, гууж алгууд үүсгэн эвдэрдэг. Байгалийн аясаар эргэж сэргэх боломжгүй. Нөхөн сэргэх арга хэмжээ авах шаардлагатай. Бэлчээрийн сэргэх чадвархийн ангиллаар Баян Өлгий аймгийн нийт бэлчээрийн 36% нь харьцангуй соргоогоор байгаа бол бага зэрэг доройтсон бэлчээр 54% нь эзэлж байгаа юм байна. Манай аймгийн Улаан Хус, Ногоонуур, Дэлүүн, Толбо зэрэг сумдын бэлчээр дунд зэргийн дараатартай байна. Тиймээс одооноос эхлээд малын хөлийн ачааллыг цаг алдалгүй тохируулж чадах юм бол 5-10 жилийн дотор сэргэх бүрэн боломжтой. Бэлчээртэн эргэх сэргэх боломжийг олгож дараатлын зогсоохын тулд бид цаг алдалгүй арга хэмжээ авч эхлэхгүй юм бол бэлчээрийн сэргэн ургах чадвар нь алдагдаж дахин хизээч эргэж сэргэхгүй элсэн цөл болох босхийг давнаа гэсэн. Энэ цагт магадгүй бид идэх махан малынхаа тэжээлийг гадаадын орнуудаас авахд хөрч болно шүү дээ. Та ийм ирээдүйг хүсээг үздээ. Бэлчээр нутаг бол Монголын эрдэнсийн сан хөмөр, өвөг дээдсийн буян хишиг, үр хүүхдээсээ зээлж авсан баялаг юм.